Гэхдээ гагцхан өнөөдөр яг надад миний хувьд бас нэг энэ тэмцээнийг зогсоох шаардлага гараад ирлээ. Тэгэхээр төслийн багт би нэг санал тавих гэсэн. Надад энэ саналыг уламжилж өгөөч гэж хэлж байна. Юу гэхээр надтай одоо яг 2 дугаар шатн дээр Баяр Цэцэг дуучны дууг хамтдаа дуулсан Ариун Бэлэг, тэгээд Должин гэдэг 2 охин байгаа. Тэр 2 охиныг цааш нь үргэлжлүүлэхэд бас сошиал шалгуулалт явуулах боломж байх уу? Би тэр хоёрт бас өөрийнхөө одоо энэ 2 дугаар шатныхаа тэнцэн одоо юугаа шилжүүлж өгмөр санагдаад байгаа. Тэгээ би энийг бас яг өнөөдрийн нэвтрүүлгээр дамжуулж та бүхэндээ хэлэх гээд бас жоохон зориг гаргаад шууд хэлчихлээ. Ивэнтлэгч жимсний амттай цай Beastie.